Монгол улсын хөгжлийн банкны 1.6 ихний төгрөгийн чанаргүй зээлийн эргэн тойлолт хийгдлээ. Улсын хурлын хин шалгах анхны төр хороо болох хөгжлийн банкны төр хорооны гишүүнээр улсын хурлын гишүүн инновац цахим бодлогын байнгын хорооны дарга бат шугуур ажиллаж тус банкнаас санхүүжсэн төсөл хөтөлбөрүүдийн тухай нээлттэй сонсгол зохион байгуулснаар зээлийг зориулалтын бусаар ашигласан бусдын боломжийг хааж хамаарал бүхий компаниудаараа мөнгө угаасан хэргийг нийтэд ил болгосон билээ. Хөгжлийн банкны мөнгө бол төрийн мөнгө гэж ойлгож болно. Улсын мөнгө. Тэгэхээр улсын мөнгийг зориултын босоор ашигласан гэдэг чинь өөрөө бол тодорхой хэмжээний эрүүгийн гэмт хэрэг. Ер нь энэ Монгол мах экспогийн захирал та өөрөө төөрөгдсөн байна уу? Аль эсвэл буруу хариулт өгөөд өнө мэдэхгүй байна. Тэгээ 31 тэр бүм чинь маш ойлгомжтой байна шүү дээ. 29 тэр бүм нь бол шууд Капитал банкны өөрөө хөрөнгө нэмэгдүүлсэн. Үүний үр дүнд 1.6 ихний төгрөгийн зээлийн эргэн төлөлт хийгдэж, олон улсаас татан төвлөрүүлж самура бондын 200 сая ам долларын өрийг бүрэн төлж барагдуулсан. Мөн хөгжлийн банкны нотлох баримтыг шинжлэн судлах нээлттэй сонсголоор 3,000 орчим зээл, 7.8 ихний төгрөгийн зарцуулалтыг шинжээчдийн нотлох баримт 400 орчим гэрчийн тайлбартайгаар олон нийтэд ил болгож чадсан юм. Хяналтын төр хороо бол өнөөдөр маш үр дүнтэй гэж ихний уулзалтаа хийлээ гэж би дотоороо бодож байна. Мөн бидний өнөөдөр нь хурлын үр дүн одоо ирээдүйн хөгжлийн банкны чек хандлагыг одоо сайжруулж мөн жишг хөгжлийн банк одоо Азад та бий болох гэсэн болцоог нь нэгж дотоороо тийм хэлэлцүүлж дүүрэн байна.